Нэг харсан чинь 10 цаг өнгөрчихсөн байж тээ. Өглөөний мэнд. Өнөөдөр би бас өдрөө та нарт харуулт юм уу гээд те. За, энэ тоогоорсон юмнуудыг би өнөөдөр янзлана. Энд сайхан боссон модын амралт эхэлсэн. Тэгээд өчигдөр 10:30-аас унтсан. Тэгээд өнөөдөр 10-аас боссон. Аймар унтсан байна шүү дээ. Гэхдээ өнөөдөр power feeling feel шүү. За, цонгон дээрээ зогсоод бороо харж байна. Иймэрхүү их бороо орж байгаа Берлинд. За, би тэгээд дүүргийн нөгөө нэг бичиг баримт яадаг газар руу очиж нэг юм цаас авах хэрэгтэй. Тэгээд өрөөнд гарна гэсэн чинь залхуу хүрээд байна. Тэгээд энд бол би чемоданаа бэлдсэн бай. Олон янзын юм тараачихсан байна. За, би нэг 7 хоног Франкфурт явна тийм. Маргааш явна. Тэгээд энэ байна даа. За, алцаагаад байжганаад явж гин гутал. Энэ гутлыг өнөөдөр өмснөө. Борооны гутал тэ, нэг хөлөө оруулаад нөгөө хөлөө оруулаад иймэрхүү гутал байна. Тэгээд нэг камер руу тонгойгоод харчих тэ энд. За, одоо би тэгэд гарлаа. Тэгээд баяртай. Жоохон байсан жагаад орж ирэх бах тэ. Бичлэг ингэж бичлэгдсэн юм шиг санагдаад байна. Орчоод буцаад орж гарч ирсэн юм шиг. Гэхдээ би гадуур яваад ирсэн. Бороотой ноцолцож байгаад нороод тэ. Тэгээд энд нэг мод тонгойгоод гутлаа тайлаад. За. Өнөөдөр өглөө бид нар орон таван угаасан өлгөцсөн байна. За, өдрийн гэрэл нэг бичлэгтээ бариад авчий гээд ингээд зогсож байна. Одоо хоолоо хийж идье те. Хоолны цаг болцсон, би аймар өлсөж байна. Өнөөдөр бол маргааш авч явах хоолоос хамтд нь ичиж байгаа. За, жоохон хэвтээд ном уншиж байгаа. Тэгээд одоо хувцас бэлтгэж байна. Маргааш би чинь тэгээд өдөр тийш гарах юм. Надын одоо очих 7 хоногт аймар халуун 7 хоног байна. 30 градус хүрнэ. Тэгээд би бас нэг хувцсууд авсан байгаа. За, тэдгээс харуулчих. За. Дээрээс эхлээ би нэг ийм цагаан өнгийн палаж авч байгаа байхгүй. Энийг авч явна. Эсвэл одоо энэ юбка тийм дотроо шорттой юм юбка байгаа. Тэгээд тэр ганц хүмүүс тийм гэж бодоод тий. Тэгчээд бас өөр дахиад юбка гэвэл энэ юбка байна. Энэ юбка цагаан өнгийн шорт, тэгээд тэнд бас ноолууран цамц байгаа. Гэтэ би энэ ноолууран цамцыг яг авахаа мэдэхгүй байна л даа. Би оронд нь нэмхэн спорт юм UV нарны хамгаалттай ийм юм авд юм гэж бодоод малгай ямар ч гэсэн малгайгаа мартаж болохгүй. Тэгээд ийм хоёр оролт авна. Надын хувцсууд ийм байна. За, энд ингээд чемоданаа бэлдсэн. Энд бас бүр явж. Одоо тэг гаргаж. Aber er ist früher da. Also er ist um 40 da. Өглөөний мэнд. Сайн босч чадсан. Одоо ёо би Франкфуртэд ирсэн. Тэгээд одоо яг юус өнгөрч байна. Тэгээд би Тэгээ өчигдөр би шууд ирээд тэгээд 4 цаг вагоноор явж ирсэн. Шууд ирээл тэгэл ус мусанд ороод идэх юм аа идэл тэгэл жоохон гэрлээтэй хамт цаг маг өнгөрүүлж байгаа. Тэгээд орондоо ороод унтсан. Йоо амангаж.. Өндөр болчихлоо гээд би одоо хоол хийж идье гээд те. За би шүү дээ энийг шүү дээ энэ ийм улаан өнгийн ийм линзэн гээд монголоор юу гэдгийг би сайн мэдэхгүй юм. Ийм киноа гэдэг ийм будааны үрийн юм байгаа. Тэгээд энэ хоёрыг хамтд нь чанаад тэгээд ногоотой хийж идье. Энэ хоёроо ингээ хийчээд холиод угаах хэрэгтэй. Будаа шиг адилхан ингээ зүгээр гурван удаа юм уу дөрвөн удаа угаачих хэрэгтэй. Би одоо хажууд нь бас будаа чайна. Би будаанд өөрөө аймар дуртай болохоор ер нь бүх ногоотой хоолнд будаа хамт идмээр байдгийн. Сайн ухаж угаах хэрэгтэй. Гэдэг штэ германчууд штэ энийг угаадаггүйгээ бод доо зүгээр ингээд уутнаас нь гаргаж авчаад шууд хэрэглэдэг. Угаах хэрэгтэй шүү. За энэ плет аймар хурдан чандаг за юу. Тэгээд би одоо жоохон анхааралтай будаа хийхгүй бол түлчиж магадгүй. Будаагаа олоод сууж байна. За тэгээд шүү дээ би та нар тэгээд үзэж байгаа бол дагаад хонхоод дараад тэгээд намайг бид тэрийн YouTube-ийг дагаарай. Тэгээд subscribe хийгээд те үзэж байгаа бол сонсогдож байна уу? Надад паприка байна. Zucchini гэдэг те. Zucchini гэдэг ийм ногоон энийг хэрэглэнэ. Хиймэл мах ийм соёогоор хийсэн ялаа ороод ирсэн дүндээ шүү дээ. Тийшээгээ гар. Тэнд цонх байгаа. Гараарай. Би одоо энэ амьтнуудыг чихтэй гэж бодож байгаа шүү дээ. Гараарай тийшээ. Шараад дууссан иймэрхүү харагдаж байна тий. Одоо ногоогоор шарна. Хоолоо хийгээд дууссан одоо аягаллаа. За эхлээд иймэрхүү болсон. Бол ингэж бүрдүүлээд ингэж харагдаж байна л даа. Гоё юм.